За энэ удагийн хичээлээр бид нэр тооны одоо олонлогийн талаар, за ток хий одоо ямар ямар нэртэй, яагаад тэгж хуваадаг, ямар ямар бүлгүүд байдаг талаар үзэх болно. За тэгэхээр хүн төрөлхтөн бол хамгийн анх 1 гэдэг ток, за түүний дараа 2 гэдэг ток, 3 гэдэг ток буюу за юмсыг тоолдог ийм тоонуудыг одоо нээсэн. Нээж одоо хэрглэж хэлсэн. Энэ тоонуудыг бол бид нар математикт натурал тоо гэж нэрлэдэг. За англиар бол natural numbers. Буюу байгалийн тоонууд, байгаль дээр байгаа юм бүхнийг одоо тоолоход хэрэглэдэг тоонууд гэсэн үг. Одоо жишээ нь 1 мод, 2 мод, 3 мод, 4 мод, 5 мод гэх мэтчилэн ийм байдлаар тоолдог байна нэ. За тэгээд одоо цаашаага хүмүүс ч хөгжөөд, хүмүүс ч хөгжихийн ирээр математикт өөр одоо бас тоонууд гарч ирсэн. За тэдгээр нь юу вэ гэхээр тэг гэдэг тоо. Хэрвээ юу ч байхгүй бол яах вэ? Тэ өмнө ингээд байгалийн тоонууд дээр ингээд юмыг тоолдог байсан чинь одоо юу ч байхгүй бол тэрийг тэг гэж тоолноо. За тэг гэж хэлнэ гэе тэ тоолно мөш. За тэгээ түүнээс гадна одоо бас өртөө байх юм бол тэ чи надад нэгийн өртөө, хоёрын өртөө бол чамд ерөөсө эерэг биш буюу сөрөг тоонууд гарч ирсэн. За тэгэд энэ тоонуудыг болохоор бид нар бүхэл тоо гэж нэрлэдэг. Бүхэл тоо. Англиар бол whole numbers. Whole numbers. За тэгэд бүхэл тоонууд тоонууд нь болохоор натурал тоонуудаа агуулна. Энчээ биш өмнө нь байсан 1 2 3 4 5 6 гэдэг одоо байгалийн тоонууд гэж нэрлэдэгсэн. Энэ тоонууд маань ч гэсэн өөрсдөө бүхэл тоонууд гэсэн үг. За тэгэд бүхэл тоо хэрэгэлдэг болсны дараа хүн төрлөخت нь дахиад хөгжсөн. Тэгэд юу болсон бэ гэхээр өөр шин тоог нээсэн. А тэр нь ямар тоо вэ гэхээр за бас хагас үүж болох юм байна те. 2:1. За яг энэний чи хагасыг ав те. Энэ модны хагасыг ав. Энэ загасны талыг гээд энэ хоолны талын дүүдээ өгч юм те. Иймэрхүү байдлаар одоо ийм тоонууд одоо хэрэгжиж эхэлсэн 2:1, 3:1 гэх мэтчлээ. Одоо эднийг нь болохоор энгийн ботрохаа гэж нэрлэдэг. Одоо ботрохаа тоонууд. А 10 хуваасных нь 3-ын чи ав. За энд цэг байна. 10 хуваасных нь 5-ыг ав. 10 хуваасны 5-ыг ав гэдэг бол ерөөсөл 2 хуваасных нь 1-ыг ав гэдэгтэй адилхан. За эднэрийг болохоор хүртүр хуваарьтык нь болохоор энгийн ботрохаа. Энгийн ботрохаа. За тэг цэгч гэдэг юм уу те. Одоо ингээд юм бүхлийн орон, ботрохын орон гэж хуваагдаж бичдэг энийг нь болохоор 10-ын ботрохаа гэж нэрлэдэг. За ягаад 10-ын гэдэг нь бол яг уншилтаас тодорхой байгаа гэж бодож байна. 0.5 гэл тий. За ингээд ингээд бичих юм бол тэг 100 тэг 1065 буюу одоо 1000 хуваасных нь нэг юмыг 1000 хуваасных нь 65-ыг аваарэ гэсэн утгатай болж ирж байна. За энэ дэ ботроо тоо заавал нэгээс бага байх албагүй. За ингээд нэг бүхэл 2:1 буюу за би чам нэг бүтэн тий дахиад хагасыг үгүй. Тэгээ яг нэг бүтний нэг талыг энэ дахиад чамд үгийх юм бол энийг холимог ботрохаа гэж нэрлэдэг. Яагаад холимог гэж байгаа юм бэ гэхээр бүхэл ботрохаа хоёр. Би чам нэг бүтэн юм уу дахиад ботрохаа буюу нэг дутуу юм нийлээд өгч байгаа болохоор энийг холимог. Аа тэгтээ би чам дандаа бүтэн юм уу болохоор ботрохаа. Холимог ботрохаа тоо. Аа эсвэл холимог ботрохаа гэж нэрлэдэг байгаа. За тэгээд эднэр нь болохоор ингээд ботрохаа тоонууд та ботрохоо тоонууд дээр бүхэл тоонууд бол натурал тоонуудыг нийлүүлээд бүгднгийн бас нэг нэрлэнэ. За ингэж ирсэн хүрээг хинзураад эднэрийг бүгднгийн рационал тоо гэж нэрлэнэ. Рационал тоо гэж нэрлэнэ. За рационал тоо гэдэг нь бол англиар rational numbers. Rational за number те rational number ratio буюу одоо харьцаа хэлбэрээр одоо хоёр юмны хоорондын одоо хуваагдах хэлбэрээр одоо бичигдэж байна гэсэн өөрөөр хэлбэл яг энэ шиг те. За тэгээ өөрөөр хэлбэл бас энэ 2:1 гэдэг шиг бас 0.5 гэдэг нь бол өөрөө нэг юм 5 юмыг 10 хуваасан ч юм уу те. Эсвэл нэг юмыг 10 хуваачаад 5-аар үржүүлсэнтэй тэнцүү их мэтчлэн гэдэг юм.
энийг юм хуваачаад ингээд авж байгаа хэсэгтээ бас тэнцүү байна гэсэн үг. За тэгээд энэ rational буюу rational tone ингээд энэ ч байгаа бүх тоонууд бас natural тоонуудыг бас агуулчлаа шүү дээ. Энэ яагаад ингээд агуулад байна гэхээр энд байгаа энэ 3-ийн тоо гэдэг чинь өөрөө тий? За энэс би нэг чинь 3-ийн тоо гэдэг чинь өөрөө 6 гэдэг тоог 2 уусантай тэнцүү байна. Буюу бас л юм харьцаа хэлбэрээр тий? Одоо хуваах үйлдэл байдлаар илэрхийлэгдэж болно гэсэн үг. Үүнтэй муу адилаар хас 2 гэдэг чинь өөрөө хасах 4-ийг 2 уусантай тий? Эсвэл хасах 8-ийг 4 уусантай тэнцүү. Одоо ийм байдлаар одоо ингэ ямар нэг зүйлийн одоо харьцаа байдлаар бичигдэж болж байна гэсэн үг. За тэгтэл ингээд цаашаа явж ятлаа харьцаа байдлаар бичигдэж болдоггүй тоонууд байна. Харьцаа байдлаар бичигдэж болдоггүй тоонууд байна. За тэр тоонуудыг болохоор за жоохон ийшилж хагаад энд бичичихэ. За тэр тоонуудын жишээ нь гэх юм бол язгуур доор байгаа эерэг тоонууд байна. Чинь язгуур доор 2. За хэрвээ энийг язгуураас гаргах юм бол за 1.4 гээд 1.4 гээд цаашаагаа ингээд ямар нэгэн тоо гараад үргэлжлээл юм. А гэхдээ энд нь цаашаа үргэлжлүүлж байгаа тий одоо 5 6 7 2 3 1 6 7 ч юм уу. За ингээд яаж ч үргэлжлүүлж байгаа юм тий. Энэ бол би сая таамаглаж авчлаа. Энэ тоонууд нь ямар нэгэн давтамж байхгүй. Бүгд ингээд санамсаргүй байдлаар хойшоо үргэлжлүүлэл байдаг болохоор энийг одоо юунд хуурж болохгүй. Харьцаа хэлбэрээр бичиж болохгүй болчих жоо. Яг нь 2:1 гэдэг шиг ч юм уу тий 0.3 гэдэг шиг одоо бичиж болохгүй болчихно. А хэрвээ ямар нэгэн байдлаар давтагдаад эхлэх юм бол тий энэ хэсэг ингээд давтагддаг байх юм бол бид нар энийг үйт аравтын бутархайг энгийн бутархай руу шилжүүлэх гэдэг аргаар энгийн бутархай байдлаар одоо шилжүүлчих болно. Өөрөөр хэлбэл энэ маань үйт аравтын бутархай хэлбэрт болно гэсэн үг. За тэгэхээр язгуур доор байгаа эерэг тоонууд одоо язгуураас гарахгүй эерэг тоонууд квадрат биш тоонууд гэсэн үг. 3 тий язгуур доор 5 язгуур доор 6 гэдэг тоонууд бол одоо ингээд юу нэг рационалтай биш юм байна. А харин язгуур доор 9 байх юм бол энэ маань өөр одоо 3-тай тэнцүү. За эсвэл одоо хас 3-тай тэнцүү ч гэдэг юм тий. Энэ талаараа энэ нь рационал тоонууд руу ороод явчихна. За үүнээс гадна одоо язгуур доор байгаа энэ тоонуудаас гадна дахиад хоёр одоо тусгай тоонууд бас энэ англид орно. Нэг нь болохоор энэ пи тоо буюу тойргийн талбай хүрээний уртаг болоход хэрэглэгддэг тоо. Дараагийнх нь е тоо буюу эйлрийн тоо гэж нэрлэгдэг энэ хоёр тоо ороод эднэрийг юу гэж нэрлэгдэх вэ гэхээр харьцаа хэлбэрээр бичигддэггүй тоо буюу иррационал гэж нэрлэгдэв. Иррационал тоо гэж нэрлэнэ. А англиар бол irrational number гэж нэрлэнэ гэсэн үг. За одоо дараа нэг сонирхолтой юм болох гэж байна. За ингээд харьцаа хэлбэрийг бичиж болдоггүй. За жоохон ортолч хоёр тоо байна. Тэгтэл энэ хоёрыг хоёулангийн нийлүүлээд бас нэг нэртэй. Тэгээд бүгднгийн нийлүүлээд нэг тоо гэж нэрлэдэг. Эдгээрийг ямар тоо гэж нэрлэдэг вэ гэхээр бидний одоо өөрөөр хэлбэл 10 жилдээ үзэж байгаа бүх тоонуудыг бодит тоо гэж нэрлэнэ. Бодит тоо буюу англиар бол real number гэж нэрлэдэг. За эднэр нь болохоор бүгд бодит тоонууд олчихсон. За бодит тооны шин чанар гэх юм бол бодит тоо нь өөрөө тоон шулуун дээр байгаа бүх цагийг хамарна. Бид нар ингээд 10 жилдээ тоон шулуун гэж үздэг шүү дээ. Тэг гэж эхлээл 1 гээл. Тэгэд баруун тал руугаа ихсээ зүүн тал руугаа хасах 1, хасах 2 гээл. Хасах 2-ийн дунд нь хасах 1.1 бүхэл 2.1 энэ 2-ийн дунд нь гээд их мэтчлэнгээ нэг цэцэг алгасахгүйгээр бодит тоон шулууны одоо бүх тоон энэ ч байгаа бүх тоонууд бол энэ тоон шулуун дээр ямар нэгэн байртай байна. Аа тэгэд энэ дээр багтахгүй тоог нь буюу тоон шулуун дээр тэмдэглэж болохгүй тоог нь болохоор complex буюу complex number буюу complex тоо гэж нэрлэдэг. За энэ тооны дараа талаар бол дараа үзэх болно. За тэгэд
А комплекс тоон өөрөө дахиад бодит тоогоо агуулна. Энэ комплекс тоон одоо ямар нэгэн байдлаар яг тэр комплекс болгоод байгаа бүрдүүнүүдийнх нь нэг нь байхгүй болох юм бол бодит тоо гарч ирдэг гэсэн үг. Бодит хэсэг хуурмаг хэсэг гэдэг хоёр тооноос бүрддэг юм таа байгаа. Энэ талаар бол яг тусгай бичлэг хийн. Яг энэ тооны талаар. За тэгэхээр тоо бол одоо тоог хэрхэн ангилах талаар одоо богино хэмжээний бичлэг маань бол энд хүрээд өндөрлөж байна. За энэ удаагийн хичээлд үзсэнд баярлалаа. За цаашдын хичээлүүдийг үзэхийг хүсэх юм бол мэдцэг юм ээ. Веб бодсруу цочлоорой. За баярлалаа.